шиг үр дүнгээр үнэлдэг байсан бол энэ жилийн эхлэн ажлын гүйцэтгэлийн үнэлэх шин тогтолцоо тавьсан. Энэ нь хүүхэд үрд тэгш чанартай боловсрол олоход чухал нөлөөтэй гэж салбай ямагдж байгаа. Тэгвэл өнөөдөр 3000 гаруй багшид хийсэн гүйцэтгэлийн үнэлгээг олон нийтэд танилцууллаа. Өмнө нь багшийг үр дүнгээр үнэлдэг байх үед нийт багш нарын 15 хүрэхгүй үе нурамшуулал авдаг гэжээ. Гүйцэтгэлийн үнэлгээ хийхдээ сурагчдаас төвшин тогтоох шалгалт авч нийт 4 шалгуур 13 үзүүлэлтээр үнэлсэн байна. Үүнд суралцагчдад боловсрал эзэмшүүлэх, суралцагчийг төлөвшүүлэх, өөрийгөө хэрхэн хөгжүүлсэн байдал, сургуулийн болон олон нийтийн үйл ажиллагаанд оролцсон байдлаар үнэлэх шин тогтолцоотой болж байгаа гэсэн үг юм. Үндсэн суурь цалингийн дээр нэмэх нь гүйцэтгэлийн урамшуулал тооцох учраас бол хамгийн сайн багш, хамгийн сайн гүйцэтгэлтэй багш бол хамгийн өндөр цалин урамшуулал авах энэ тогтолцоо одоо ингээд 9 сарын 1-ээс эхэлж байна гэж хэлж байна. Улаанбаатар хотын нийслэл хотод ажиллаж байгаа багш нарыг нийслэл хотын багш нартай, аймгийн төвд төр ажиллаж байгаа багш нарыг аймгийн төвийн багштай, биеийн тамирын багшийг биеийн тамирын багштай, математикийн багшийг математикийн багштай, багангийн багшийг багангийн багштай. Гэхдээ багангийн Улаанбаатар хотын багангийн багшийг сумын төвд байгаа багангийн багштай бид нар үнэлээгүй. Яг сумын төвд ажиллаж байгаа багангийн багш нарыг хооронд нь одоо энэ ажлынх нь үр дүн одоо гүйцэтгэлээр нь үнэлж байгаа. Эхний гүйцэтгэлийн шалгуураар 1-р зэрэглэлд 947 багш багтаж, цалин дээрээ 25% урамшуулал авахаар болжээ. 2-р зэрэглэлд 2982 багш багтаж, 20% урамшуулал, 3-р зэрэглэлийн багш 3351 буюу 15% урамшуулал авахаар болсон байна. Цаашид энэ мэт сургуулийн өмнөх боловсрол болон мэрэгжил сургуульд үйлдвэрлэлийн төв ихтэй сургуулиудын багшийг гүйцэтгэлээр үнэлэх шин тогтолцоотой болгох юм а. Одоо саний үнэлгээнд дижитал сая 331,000 орчим бол оролцогч хамрагдсан буюу дата үүсэн гэсэн үг. Үүний цаанд нийтдээ давхарцсан тоогоор 240 орчим сая тийм тооны бичлэг үүсэж мэдээлэл бид нар дээр цуглуулсан гэж үзэж байна. За тэгвэл энэ маш том хэмжээний буюу боловсролын салбарт анхудаага хийгдсэн биг дата бид нар бүрдүүлж чадсан гэдгээр энэ маань нэлээд онцлог юм үнэлгээ болсон. Яг энэ BI системд нэвтрэх эрхийг нь өгж байгаа учраас өнөөдрөөс эхлээд бүх газрууд өөрсдийнхөө эрхээр ороод энэ холбогдлолтой байгаа өөрсдийнхөө аймаг сургууль хамралтай мэдээллүүдийг хүчнээр харах юм боломж нь бас нээлттэй байна. Үнэлгээгээр нийт Монгол улсын багш нарын гүйцэтгэлийн үнэлгээ 72.5% гарсан бол орон нутагт 71.7%, нийслэл Улаанбаатар хотод 73.9% гарсан байна. Үнэлгээнд нийт 655 төрийн өмчийн сургуулийн багш нарыг хамруулжээ.